Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Улсын хурлын тухайн хуулийн 8 дугаар зүйлийн 8-1-7 дахь заалт 26 дугаар зүйлийн 26-гийн 4 дахь хэсэг Монгол Улсын хурлын чуулганы хурлаарын 1-р тухайн хуулийн 27 дугаар зүйлийн 27-гийн 1 дахь хэсэг заасныг үндэслэн байнгын хорооны даргаийг сонгох тухайн асуудлыг хууль зүйн байнгын хороо 2023 оны 1-р сарын 10-ны өдрийн хурлаараа хэлцээд дараах санал дүгнэлтийг Улсын хурлын чуулганы 1-р хурлаанд танилцуулж байна. Хууль зүйн байнгын хорооны хурлаанд Улсын хурлын гишүүн, Улсын хурлдах Монгол Ардын намын бүлгийн дарга дээд тогтсорон, нэр дэвшигч Улсын хурлын гишүүн Баттүмрийн Инхойрыг Улсын хурлд сонгодон ажилласан туршлаг, төрийн ажлын мэдлэг чадварыг харгалзан хууль зүйн байнгын хорооны даргад нэр дэвшүүлэн хэлэлцүүллээ. Баттүмрийн Инхойр 1924 онд Дорнод аймгийн Чаавалсан хотын Ерөнхий боловсролын сургуулийн 1-р дунд сургууль, 1928 онд Монгол Улсын их сургуулийн хууль зүйн дээд сургуулийг төгссөн хууль мэрэгжилтэй хууль зүйн ухааны магистр. 1928-аас 2004 онд Улаанбаатар Эрдэм дээд сургуульд багш, 2000-аас 2001 онд Улсын хурлын гишүүний туслах, 2001-аас 2002 онд Улсын хурлдах Монгол Ардын намын бүлгийн ажлын албанд референт хуулийн зөвлөх, 2003-аас 2006 онд газрын харилцаа геодат зураг зүйн газрын тамгын газрын дарга, 2006-аас 2007 онд хууль зүйн дотоод хэргийн яамны төрийн зохицуулах удирдлагын газрын дарга, 2009-аас 2011 онд нийгмийн даатгалын ерөнхий газрын тамгын газрын дарга, 2011-аас 2013 онд Монгол Ардын намын бүлгийн даргын зөвлөх, 2014-16 онд Улсын хурлдах Монгол Ардын намын бүлгийн зөвлөх, 2016-аас 2018 онд хууль зүйн дотоод хэргийн дэд сайд, 2020 оноос Монгол Улсын хурлын гишүүнээр сонгогдсон ажиллаж байна. Байнгын хорооны хурлаанаар уг асуудлыг хэлцэх үед Монгол Улсын хурлын гишүүн иш хадчаа өргөн битүүлсэн хуулийн төслүүдийн уялдаа холбоог хангах ажиллах талаар Улсын хурлын гишүүндээ Гамбат хэн шилх төр орооны даргын хувьд эхэлсэн ажлаа дуусгах хэсэг талаар асуулт асууж хариулт авсан бол Улсын хурлын гишүүн Дээд Цогт Баатар Улаанбаатар хотын хотын утаатай холбоотой хүний суур эрх зөрчигдөж байгаа хэсэгт асуудлаар албан тушаалтнуудын мэдээллийг хүний эрхийн дэд орооны хурлаанаар сонсох ажлыг зохион байгуулах талаар Улсын хурлын гишүүн Б бүрд орж нэр дэвшигчийг дэмжиж байгаа талаар тус тус үг хэлсэн болно. Хууль зүйн байнгын хорооны даргад Улсын хурлын гишүүн Баттүмрийн Инхойрыг нэр дэвшүүлснийг хурлаанд оролцсон гишүүдийн олон хувь 92.9% нь дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ байнгын хорооны даргаыг сонгох тухай асуудлыг хилдсэн талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хилдсэн шийдвэржихийг та бүхнээс хүсье.